Одоо нэгэн дэлгэрэнгүй танилцуулгууд аваад за зарчмын зөрүүтэй байгаа бас залуудаар байршруудын сонсож байгаа учраас бас харьцангуй яг мэдээлэлтэй болгож байна л да. Төсвийн татгалаар бол томоохон мега төслүүдийг урагшлуулна гэж гол зүйлийг яриад байгаа шүү дээ, тийм. Тэгэхээр энэ дээр бас та ямар байр суурьтай байна? Энэхүү мега төслүүд үнэхээр урагшлах уу, урагшлахнаар гадаадын хөрөнгө оруулагчид Монгол улсыг сонирхох тийм шалтгаан болж чадлах уу, ажилгүйдл ядуурлын түвшин буурах уу гэдэг дээр эргэлзээтэй зарчмын зөрүүтэй саналууд их гарч байна л да. За тийм. За энэ удаагийн юу улсын газрын гол одоо 24-28 оны мөрийн хөтөлбөрийг бол бас хэлцсэн байгаа. Зөвөнтэй холбогдлолтой бол 14 том мега төслийг 2024-28 онд бас хэрэгжүүлнэ. За үүнээс цаашлаад одоо бас нэг 140 гаруй бас одоо төслүүд бас байгаа. Эдгээр төслүүдийг бол гол одоо улсын газрын хөтөлбөр болгож бас хэрэгжүүлнэ гэдэг байдлаар танилцуулсан. За тэгвэл үүний тул тодорхой сонголтууд хэрэгтэй. За тодорхой төсөв төлөвлөгөөнүүдэд бас нарийнчлах гарах шаардлагатай. За энэ ч утгаараа одоо Монгол улс одоо өнгөрсөн засгийн газрын хугацаанд үндсэн хуулийн бас томоохон өөрчлөлтийг хийж, за жижигдэлдэг байсан энэ төсвийг аль болох бүсчилж зохион байгуулъя. За энэ бүсийн хэмжээнд томоохон бас одоо үйлдвэрүүдийг бас байгуулъя. За мөн дээрээс нь одоо олон зүйлээрээ бусдаас хараат байгаа Монгол улс. За эрчим хүчний хувьд тэр за хүнсний одоо за мөн одоо бас бусад одоо үйлдвэрлэлийн энэ бүх одоо төсөл байдлууд бол бас монголчуудын хувьд зайлшгүй анхаарах хэрэгтэй ийм төсөл байдалтай байгаа. Тэр утгаараа бол эдгээр асуудлуудаа нэг дүгнэлт хийгээд өнгөрсөн 30 жилийн хугацаанд бид нэр одоо нэгэн одоо бас юм одоо арга заасан байдалтай. Яг одоо сум орн нутгууд дээр урсгал зардал нэмсэн төсвийн бүтээн байгуулалтууд руугаа чиглэсэн энэ төсвийн хөрлөлтүүдийг хийж байжээ. Тийм учраас энд дээр нэг дүгнэлт хий. За томоохон юм төслүүдийг явуулахын тулд одоо улс төрийн одоо бас юм нөгөө хамтран ажиллах юм шаардлагууд бас байна. Хамтран ажиллая. За дээрээс нь одоо юу хийх вэ гэдгээ маш тодорхойгоор бас оруулж ирж байгаа юм давааtlуд байна. За төсвийн доктортой байдлын тухай хууль, за хэд хэдэн бас одоо хуульуд дээр улсын хурлын гишүүд өөр өөр одоо юм байршуултаа бол байгаа. За энийг бол аль талаас нь бас харах учиртай. А гисэн эдийн боловч би бол одоо бас их хурлын одоо залуу гишүүний хувьд бол Монгол улсын одоо энэ одоо яригдж байгаа томоохон төслүүд хөдлөөсэй. Бид хүн одоо бүс болгон дээр одоо өөрсдийн гэсэн одоо үйлдвэрлэлийн ялангуяа одоо үдэ ачмын чиглэлийн энэ одоо ач үйлдвэрүүдс бий болоосай. За энэ бүтээн байгуулалтын гол ажлууд одоо хувийн хөшлийн одоо манлайлалтаар яваасай гэдэг ийм их хүмүүсээр бол хандж байгаа. За бүх одоо мэдээллийн байр сууриудыг маш сайн одоо бас сонсож, за аль нь зөв байх вэ гэдэг дээр бас нэлээд сайн дүгнэлтүүдээ хийж, за мөн одоо бас энэ олонхын одоо шийдвэрийг бас одоо бас нэг талаа зөвөө гэсэн ийм байр сууртаа бол ажиллаж байгаа. 4 сарын хугацаанд төсөв 3 их найдаар нэмэгчээд ш. Тэгэхээр дараа дараагийн жилүүдэд мэдээж ингээд төсөв маш өндөр өсвөр байгаа. Дээрээс нь гишүүдийн гол хэлж байгаа зүйл бонд олон зээл одоо нэгдсэн төсөв дээр харагдахааргүй бас хяналт нэлийн сулрах магадлалтай учраас энэ зүйлсүүд төсөв төр хэр ачаалал төсвийн одоо нөгөө доктортой салах бат байдал алдагдхаар харагдаж байна ш. Ер нь энэ төслүүдийн бүгдийн зэрэг явуулснаар Монгол улсын эдийн засаг даах юм уу энэ их хэлэлтийг. Эдийн засгийн хувьд бол одоо бас тодорхой эрсдлүүд үүснэ гэдэгтээ бол бас санал нэг байгаа. Тэгж гарч байгаа бас зарчмын саналуудыг бас нэлээд бас одоо мэдээлүүдийг авсан. За гэхдээ Монгол улсын хувьд бол одоо 2024 оны энэ одоо бас төсвийн тодтоглоор томоохон энэ мега төслүүдийг бас одоо эхлүүлэх ялангуяа энэ дээр бол одоо бүтээн байгуулалтын ажиллах хэсгийг өглөөтэй техник эдийн засгийн үндэслүүдийн боловсруулах юм төслүүд байгаа. За ингэснээрээ одоо энэ Улаанбаатар хотын одоо гол толгомцсон асуудлууд болсон хит төлөвлөлийн асуудал. За энэ одоо нөхцөл байдлыг бол цаашдаа бас одоо шийдвэрлэх гол гол энэ зорилтууд бас орж ирж байна. За мөн дээрээс нь одоо бас энэ эрчим хүчний томоохон одоо бас реформыг хийх, энэ одоо томоохон усны хэлхээ станцуудыг бас явуулах, энэ ажлуудыг одоо үргэлжлүүлэх энэ асуудлууд тодглоор бас орж ирж байгааг бол би бол дэмжиж байгаа маа. За яг хуу өмнөх жилүүдтэй харьцуулах юм бол Монгол улсын засгийн газрын өнөөдрийн одоо танилцуулж байгаа улсын төсвийн энэ одоо хүрээ бол нэлээд одоо юм эрг ийм одоо төсөлтөө өөрөөр танилцуулагдаж байна. За дээрээс нь одоо Монгол улсын одоо дотоодны бүтээгдэхүүн эдийн засгийн одоо энэ өсөл байдал бол урд урдаас илүүтэй бас нэлээд одоо өссөн тэлсэн юм байдалтай байна. Тэгэхээр бид бүхэн урд нь юм байсан. За ийм одоо эрсдэл байгаа гэдэг энэ байдлаар асуултуудаас хантаасаа илүүтэй ер нь улс төрийн одоо зориг гаргая. Бага асуудлуудаа бол одоо үндсэндээ яг шийдээд урагшлая гэдэг энэ одоо үнэт зөвлөлийн агуулгыг бол би бол өөрийнхөө хувьд дэмжиж байгаа маа. За ингэжээч бид хүн одоо өнөөдөр энэ одоо хот хөдөөгийн аймаг одоо их тийм одоо ялгаа гарчихсан. Улаанбаатар одоо болон одоо сумын төвийн энэ одоо нөхцөл байдлыг бид хүн 100 жилийн явж байгаатай холбогдлоо байнга харьцуулж байна.
За мөн дээрээс нь одоо бусад дэлхийн нийтийн энэ жишээг юм явж байгаа энэ байдлаас нэлээд одоо юм устрагцсан юм байдалтай байгаа. Энэ нийгмийн өөрчлөлтийг бас хөдөлгөх гол одоо бас ажлууд эхлэх ёстой. За энийг бол бид хүм бол одоо цаашдаа маш сайн харж энэ одоо хилж байгаа энэ ажлууд дээр нь бол хяналтаа тавьж явах ёстой. Засгийн газрын бас нэг одоо бүтцийн хувьд бол тодорхой чиг өргөө туйлзуу яам за хяналт шалгалт тавьдаг гол одоо чиг өргүүдээ ардсан нам болон одоо хүн намд бас одоо хөгж ажиллаж байгаа нь энэ дээр бас тодорхой харагдж байгаа болов уу гэж бодож байгаа. Хяналтаач одоо сайн одоо тавилыг за тодорхой одоо зорилго хөтөлбөрүүдээ ч бас одоо зөрөгтэй гаргаад түүнийхээ одоо үр дүнгийн төлөө бас ажиллая гэсэн ийм ажлын саналуд байна л гэж хэлж авч байгаа. Таны хувьд магадгүй дэвшлэн дээр ажиллах.